Зарим кино биднийг зүгээр л зугаацуулдаг бол зарим нь бидний сэтгэлд хүрч мэдрэмжээ илэрхийлэхэд тусалдаг. Сайн байцгаана уу? Drama Mind podcast танд хүрч байна. Энэхүү подкастаар K-драмагийн дөрүүдийн арт байгаа сэтгэл зүйн асуудал, онцлог, илэрхийллийг сэтгэл зүйчийн зүгээс сэтгэл судлалын онолын дагуу тайлбарлах болно. Дөрүүдээр дамжуулж өөрсдийгөө ойлгоцгоё. Сайн байцгаана уу? Удаа болцсонгүй шүү те. 2-7 хоногийн дараа эргээд контент хийж эхэлж байна. Тодорхой нэг асуудлын улмаас бичлэг хийх боломжгүй байсан. Тэгээ өнөөдрөөс эхлээд 7 хоногт яг нэг дугаар оруулахаараа хөрвүүлээд оруулаад явах болно. Энэ 7 хоногийн дугаар дээрээ би My Mister гэд Аюугийн тоглосон киног ярихаар шийдсэн. Тэгээ энэ киногоо бол 2 хувааж ярина. Эхнийх дээр нь киноныхоо 2 гол дүрийг болох Жиан болон Дүнхүү нарын тухай яриад үлдсэн дүрүүдийг дараагийн дугаар дээр ярихаар шийдсэн. За энэ киног үзэг байхдаа би жоохон залуухан охин ажлынхаа газрын нэг хүнд дурлцсан бах та гэж бодоод явааддаг байхгүй. Тэгээд нэг үзээч гэж боддгоо яжгаад манай нэг найз санал болгоод тэгээд үзчихсэн юм. Үзсэн чи өрдөөсөө миний дээр төсөөлжсэн шал өөр утгатай кино байсан. Энэ кино яагаад шилдэг болсон бэ гэдг нь киног үзэхэд угаасаа л тодорхой байсан. Энэ кино бол хүмүүс тийм дулаахан мэдрэмж төрүүлсэн, тэгээ заримдаа айц төрүүлсэн. Ер нь л тийм гоё кино байсан. За шууд дөрөв рүүгээ орцгоё. За эхний дөр бол Жиан бол хүйтэн харцтай, хүмүүстэй харилцдаггүй, тий өвчтэй эмээгээ асардаг, үр төлдөг, өдөр хоногоо л арга цаадаг ер нь бол өргөдмөр ах. Энэ дүрийн сэтгэл зүйн онцлогийг тайлбарлах хэд хэдэн ойлголт байгаа. Нэгдүгээрт буюу яг энэ охины суурь нь болсон нэг асуудал нь юу вэ гэхээр комплекс трама байдаг. За трама гэдгийг бүгдээр ер нь сонсч ирсэн баг. Гэтэ трама гэдэг нь бол ерөнхийдөө тухайн хүний даван туулах чадвараас давсан аюултай эсвэл маш их дарамттай тэр нөхцөл байдалд орсноор үүсдэг сэтгэл зүйн гэмтлийг хэлдэг. Ерөнхийдөө трама гэдэг бол одоо надад хин нэгэнд тохиолдсон үйл явдал биш. Тэр тохиолдсон үйл явдлын үр дагавар буюу тохиолдсон үйл явдлын дараа бий болсон миний дотор үлдсэн үр дагаврыг хэлдэг байгаа. Ямар тохиолдлуудад трама бий болдог вэ гэхээр амь насанд аюултай гинтийн хүчтэй үйл явдлууд тохиолдох. За жишээлх юм бол байгалийн гам шиг осол хүчирхийлэл ч юм уу тийм. Эсвэл амь насанд шууд аюулгүй ч гэсэн сэтгэл зүйн доктортой байдлыг алдагдуулдаг үйл явдлууд байдаг. Жишээлх юм бол дээрлэхэл, салалт, доромжлол ч юм уу, үе тэнгийн дарамт ч юм уу, тиймэрхүү зүйл трама бий болох боломжтой. За энгийн трама буюу саяны миний тайлбарласан трама нь нэг удаагийн аимшигт үйл явдлаас үүддэг бол комплекс трама нь ерөнхийдөө удаан хугацааны турш давтамжтайгаар зугтах боломжгүй тэр нөхцөлд үүсдэг байгаа. За Жианы хувьд бол бага наснаас нь эхлээд том болтол нь ядуурал, хүчирхийлэл, үрзэл, ганцаардал гих зэрэг юм удаан хугацааны сэтгэл зүйн хувьд бие махбодын хувьд дарамттай орчин нөхцөл байдаг учраас энэ нь Жианд комплекс трама байдаг гэдгийг илтгэж байгаа. За комплекс трамагийн үндсэн 3 шинж байдаг гэж үздэг. За дээрх нөгөө нэг трамагийн шинжүүдээс гадна яг комплекс траматыг илтгэх үндсэн 3 шинж байдаг гэж үздэг. Нэгдүгээр нь болохоор сэтгэл хөдлөлийн зохицуулалт алдагдах. Буюу нэг бол хитрхи их юм тесэрсэн уур бухимдалтай ч юм уу хитрхи юм гадагшаа чиглэсэн хүчтэй хариуцлагуудтай байж болно. Эсвэл эсрэгээрээ юу ч мэдрэхгүй байх. За энийг бол emotional numbing гэж нэрлэж байгаа байхгүй юу? Яг ийм зүйл тохиолдож болно. За кинонд жишээлх юм бол Жиан ихэнхдээ ингээ юу ч мэдэрдэггүй те яг ийм мөсөн хүн юм шиг байдаг. За нөгөө ажлынх нь ингээ юм ярилраа сонсоогүй царайлдаг. Ажлынх нь эмэгтэй ингээ уурлангууд ямар ч хариулт байхгүй. За хамгийн том жишээ нь бол нөгөө мөнгө хүлэгч залуу Кванил зодох ч юм уу эсвэл бол ингээд нөгөө өдөх янз бүрээр хийх энэ төр бас ямарваа нэг юм огцом төрмийн юм хариулт байдаггүй. Зодуулж явахдаа ч гэсэн ингээд нэг юм гүлээсэн царайтай ч юм уу өөрийгөө хамгаалах өрдөөсөө тийм юм байдаггүй. За хоёрдугаарт нь болохоор өөрийн үнэлэмж алдагдах буюу өөрийгөө ерөнхийдөө муу хүн те гай зовлон авчирдаг одоо хинт ч хэрэггүй гэсэн тийм итгэл үнэмшилтэй болдог гэж үздэг. Өөрийгөө үзэн ядах, байнгын тийм гин бургын мэдрэмжтэй байх ч юм уу те. За кинон дээр бол нөгөө Жиан өөрийгөө хүн алсан гэдэг шошгоор ингээд тодорхойлоод хизээж ингээд жаргалтай байхсгүй юм шиг. Хизээж нийгмийн харилцаанд ингээд хэвийн орохсгүй те. Би бол ингээд хүн алдсан муу хүн гэсэн шошгоор өөрийгөө ингээд тодорхойлчихсан байдаг штэ. Тэгээ ер нь ярианд нь бас ингээд намайг ямар хүн болохыг мэдэх юм бол та надтай ингэж харьцахгүй гэж бол хэлдэг. За энэ нь бол өөрийгөө ердөөсөө тийм ингээд хэвийн одоо сайн хүн гэж тодорхойлох боломжгүй гэж хардаг болох нь одоо илэрхийлэгдэж байгаа байхгүй юу. За гуравт нь болохоор харилцааны асуудал байдаг буюу бусдад ингээд ямар ч итгэж чадваргүй болдог. Хүмүүсээс зугтах, хүмүүсээс тусламж авахаас татгалзах, эсвэл хүмүүстэй хэд тайсагнах байдлаар харилцдаг. За Жианд бол энэ бүх зүйлүүд яг ажиглагддаг штеп. Ердөөсөө хин нэгэнтэй найзалдаггүй, нөхөрлөдөггүй, ойр дотн байдаггүй, ажлын газрын хүмүүстэйгээ огт ярилцдаггүй. За бусад хүмүүсээс тусламж ердөөсөө авдаггүй. За тусламж авдаггүй гэдэг нь киноны яг ямар хэсэг дээр харагддаг вэ гэхээр эмээгээ нөгөө төлбөр төлөхөөс зайлсхийгээд эмээгээ эмнэлгээс аваа гарч байхдаа нууцаар аваа гардаг штэ тий хүнд эмээгээ ингээд өөрөө зөөгөөд нэг тэрэгэн дээр түрээд тий тэрэгэн зориултын тэрэг биш тэрэгэн дээр түрээд ингээд аваа явж идэг гэх мэтчлэн альва асуудал тулгарсан тохиолдолд Жиан зөвхөн өөрөө л болгож бүтээж шийддэг боддог байгаа.
За эдгээр шинжүүд нь ерөнхийдөө Jian-ыг комплекс травматай гэдгийг нь илэрхийлж байгаа. За энэ бол комплекс травма бол суур ахна тий. Энэ комплекс травмаас шалтгаалаад Jian-д хит хитэн сэтгэл зүйн асуудал бий болсны нэг нь survival mode, амьд үлдэх горим гэсэн үг шүү дээ тий. За яг энэ амьд үлдэх горим бол ер нь Jian-ыг хөдлөж байгаа ганц хүч буюу тэр хүнийг амьд байлгаж байгаа нэг тийм функц байгаа байхгүй юу? Амьд явах гэсэн ганцхан зорилгын төлөө бусад бүх функцийг унтраадаг буюу баярлах, мөрөөдөх, хайр халамж хүсэх гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлийг огт мартаад зөвхөн амьд үлдэхийн тулд бид шаардлагатай тэр зүйлүүдийг хийгээд амьдрахыг хэлж байгаа. Ингээд маш их дарамт аюул дунд удаан байхаар тархины амигдала гэдэг сэтгэл хөдлөлийг хариуцдаг гэсэн үг байхгүй юу? Энэ байнгын идэвхтэйгээр айдас түгшүүрийг мэдэрч байна. За энэ үед тархины бусад үйл ажиллагаа буюу ирээдүгөө төлөвлөх, ёс зүйтэй байх, бусдыг хайрлах зэрэг хэсгүүд нь ажиллагаа болоод зөвхөн тэмцэх, зугтах, эсвэл энэ fight, flight, freeze гэдэг баггүй юу? Юм хөлдөгч ямар ч юм хариу үйлдэлгүй болох гэсэн үндсэн стресстэй нөхцөл байдал үзүүлдэг хариу үйлдэлүүдийн инстинктүүд ажиллаж эхэлдэг байгаа байхгүй юу? Яагаад ингэж хүн survival modeтэй болдог вэ гэхээр бага насны хүчирхийлэл, үл хайхрах байдал, санхүүгийн доктортой байдал, ядуурал хортой орчин харилцаа, за хортой ажлын орчин эсвэл хортой гэр бүлийн харилцаа удаан хугацаанд шаналж байгаа өвчин, гинтийн томоохон гар цохирол, гинтийн хагацл зэргээс бий болох боломжтой гэж үздэг. Ер нь бол ерөнхийдөө мэдрэлийн системийн автомат хариу үйлдэлийн горим л гэсэн үг. Тэгэхээр хүн өөрөө сэтгэж бодоод ч юм уу шийдвэр гаргаад явдаггүй зүгээр л бие махбод инстинктээр яа гэж юм тэрийг л хийдэг. Jian-ы хувьд бол яг ийм амьд үлдэх горим буюу survival modeтай байх зайлшгүй шаардлагатай нүүр тулдаг. Jian-ы хувьд ийм цухтах газаргүй аюул ер нь нэг мөнгө хүлээж байгаа асуудал ханаас эхэлдэг гэхээр ээж нь маш хэмжээний мөнгө төлөө зугтсан байдаг шүү дээ. Тэгээд зугтаж жагаад нас орчдөг. Тэгээ бүх өрн Jian шилжчихдэг тий. За тэгээд бага байхаас нь эхлээд өөр нэгдэг хүмүүс гэрлүүн дайрч ороод хүчирхийлэл үзүүлдэг байсан. Яг туслах насанд хүрсэн хүн өрдөөсөө байхгүй эмээ нугасаа өвчтэй хөгшин настай хүн байдаг тий. Энэ бол цугтах газаргүй хаач утсан яг энэ мөнгө хүлэгчт нь өрн хийгчт нь дагсаар л байдаг. Тэгэхээр цугтах газаргүй аюул. За хоёрдугаарт нь болохоор байнгын дутагдал буюу хоолунд мөнгөний байнгын дутагдaltaй байдаг нь ингээд тархийг дараагийн удаа яаж хоол олж идэх вэ? Дараагийн удаа яаж мөнгө олох вэ гэсэн үндсэн асуудлуудыг л толгойн дотор нь эргэлдүүлдэг. Өөр энээс цааших зүйлийг бодох боломжгүй байгаа байхгүй. За дээрэс нь хариуцлагын ачаа байдаг буюу Jian Jian-д бас parentification байдаг. Хүүхэд хэрнээ насанд хүрсэн хүний хариуцлагыг өөрөө хүлээж аваад тэр хариуцлагаар амьдраад явж идэг штеп. За тэгээ хариуцлагын ачаа буюу хөгшин ярьж чаддаггүй эмээгээ хамгаалах ёстой гэсэн дарамт тэр охиныг өрдөөсөө хизээж тийм сул дорой эсвэл юу ч хийхгүйгээр амьдрах боломжийг олгодоггүй байгаа. Survival modeтай байгаа гэдэг нь кинон дэр хэрхэн яаж ажиглагддаг вэ гэхээр жишээлх юм бол сэтгэл хөдлөлийн хувьд ямар ч тийм мэдрэмжгүй байгаа юм шиг харагддаг те инээдэггүй, уйлдаггүй, царай нь бол зөвхөн яг л нэг юм царайгаараа нэг юм хариу үйлдэлтэй. Ер нь бол сэтгэл хөдлөл нь тодорхой хэмжээгээр биеэс энерги зарцуулж байгаа тийм. Тэгэхээр survival mode-д амьдарч байгаа хүмүүсийн хувьд тэр сэтгэл хөдлөл мэдрэмжид зарцуулах илүү энерги байдаггүй. Яг нэгэн хэвэн байдаг сэтгэл зүйн хувьд. За дээрэс нь хит сонор сэрэмжтэй байдал яг survival mode-д байгаа хүмүүст ажиглагдана. Хит сонор сэрэмжтэй байдал яагаад бий болж байгаа юм гэхээр аюулгүй байдал гэдэг ойлголт тэр хүний амьдралд байхгүй учраас survival mode тагаа нэгдүгээр. Тэгэхээр аюулгүй байдал аюулгүй нөхцөл байдал аюулгүй гэдгийг мэдэрдэггүй учраас энэ тэнд ер нь орчин нөхцөлд аюул байна уу гэдгийг нь байнга харж ажиглаж байдаг байгаа байхгүй юу? Dunхууныг хамгийн анх хинч ажиглаагүй багт нь илгээмжээр тэр илгээмжээ илтгэж байгааг нь ажиглаждаг. За тэгээд захирлын хүний их нэртэй явдаг гэдгийг нь мэдчихдэг. Гэх мэтчлэн энэ бол нэг байнгын сонор сэрэмжтэй байдал буюу аюул байхгүй эсгийг байнгын тандчидаг учраас тэр хүмүүсийн үйлдэлүүдийг нарийн ажигласан байгаа нь survival mode-д амьдарч байгаа гэдгийг нь илэрхийлж байгаа байхгүй юу? Ёс зүйн хязгааргүй байдал бас survival mode-д амьдарч байгаа хүмүүст ажиглагдана. Мөнгөний төлөө тэр хүнийг ажлаас нь халуулах, гэр бүлийг өмүүлэх зэрэг юм муу үйлдэл хийхдээ ердөөсөө гэмждэггүй. Учир нь миний амьд үйлдэх нь бусад хүний зовлонгоос илүү чухал гэдэг тархины үндсэн логик ажиллаж идэг байхгүй юу? Тэгэхээр тэр дунхуун ажлаасаа хаалгадна уу, тэр авилга авсан гэдтэй болохгүй байна уу? Эсвэл тэр ихнэр нөхрийн асуудал сүрнө мөрнө гэдэг болоод эхний ээлжин survival mode-д амьдарч байгаа хүмүүсийн хувьд ямар ч хамаагүй зүйл байгаа юм.
Дараагийн нэг survival модод амьдарч байгаа гэдгийг илтгэх нэг шинж нь болохоор хоолны туршил байдаг. Жиан бол ердөөсөө те кайф авах гэж ч юм уу эсвэл бол цадах гэж ердөөсөө хоол иддэг гэхгүй. Зүгээр л тэр биеийг хөдлөхийн тулд түлш хэрэгтэй. Тэр түлш нь бол угаасаа хоол. Тийм болохоор хотод руугаа ямар нэг зүйл хийх хэрэгтэй л гэдэг байдлаар иддэг. Ердөөсөө тийм жаргалтай сайхан кайф аваад идэж байгаа зүйл ажиглагддаггүй шүү дээ, те. Тэгэхээр Жиан бол комплекс травманаас шалтгаалаад survival модод амьдарч байгаа хүүхэд ах нь, охин бах нь. Тэгээд ер нь хэрвээ хин нэг энэ survival модоос гарахыг хүсвэл ямар арга зам байд юм бэ гэхээр хамгийн нэгдүгээр аюулгүй байдлыг боддоор мэдрэх шаардлагатай байна. Аюулгүй орчинд байх, аюулгүй байдлыг биеэр мэдэх, биеийнхээ одоо эдсийн төвшөнд мэдрэх. Жишээлх юм бол энэ кинон дээр Дунхууны хувьд те хариу нэхлэлгүйгээр ингээ хоол авч өгдөг, тусалдаг, эмээг нь ингээ тасрамжийн газар, хөгш настай хүмүүс асрамжийн газар байрлуулахад тусалдаг гэдэг ч юм уу те. Иймэрхүү байдлаар Дунхуун болвол Жиан тийм аюулгүй байдлыг мэдрүүлж байгаа. За дээрэс нь ингээд emotional release буюу сэтгэл хөдлөл мэдрэмжээ илэрхийлж гарах хэрэгтэй. Угаасаа survival mode чинь нэг үндсэн шинж нь emotional ламын байгаа шүү дээ, тий. Өөрийнхөө сэтгэл хөдлөл мэдрэмжийг гадагшаа гаргадаг гэхгүй, өөрөө ерөн сэтгэл хөдлөл мэдрэмж гэж байхгүй. Юу ч мэдэрдэг гэхгүй. Тийм болохоор сэтгэл хөдлөл мэдрэмжээ тодорхой хэмжээгээр илэрхийлдэг, тий, уйлдаг, ууралдаг, одоо юу гэдгийг баярлдаг. Тэр зүйлүүд байж иж бас энэ модоос гарах боломжтой. За дээрэс нь connection буюу хэн нэгэндээ тийм утга учиртай харилцаатай байх шаардлагатай буюу ганцаархнаа байгаад ах юм бол аливаа асуудлыг даван туулахад ер нь бол хүндрэлтэй. Ялангуяа ийм нөхцөл байдалд бол тэгэхээр хин нэг найдвартай хүнтэй харилцах нэг бүлгийн нэг хэсэг хүмүүс надад анхаардаг гэдгийг мэдрэх нь ийм амьд үлдэх гормоос гарах айгуу том хөшүүрэг болж өгнө. Дараагийн нэг чухал зүйл нь юу вэ гэхээр learned helplessness гэж байдаг байхгүй юу? Энэ нь ингээд хүн ерөнхийдөө маш удаан хугацаанд тэг хянах боломжгүй тэр сөрөг таагүй нөхцөл байдалд жишээлх юм бол хүчирхийлэл, ядуурл, дарамтанд байх үедээ би ингээ хичнээн хичээсэн ч гэсэн юу ч өөрчлөгдөхгүй маань гэсэн дүгнэлтэнд хүрээд ирээдүйд ингээ тусламж хүлээж авах нөхцөл байдлыг гарсан ч гэсэн ямар ч итвэх гарахаа болох тэр сэтгэл зүйн төлөвийг хэлдэг. Хичнээн хичээсэн ч юу ч өөрчлөгдөхгүй л гэдэг бодол яг ингээ хүн би болно гэсэн үг байхгүй юу? За шинж тэмдгийн хувьд жишээлх юм бол идэвхгүй байдал те сэтгэл готрал тань мэдхэн гацалт буюу одоо альва асуудлаас гарахын тулд ингээ хичээх гарцыг олж харахгүй байх ч гэдэг юм уу те. За тэгээд дээрэс нь өөрийгөө буруутгах юм шинжүүд ажиглагддаг. Кинон дэр яаж харагддаг вэ гэхээр Жиан бол ажлын байран дээр яг юм робот шиг байдаг шүү дээ те. Жижиг сажиг юм элементарны гэхдээ байнга хийгдэж явах хэрэгтэй тийм ажил хийдэм юм шиг байгаа. Юм хувлах те нэг юм бүртгэх ч юм уу. За ийм нэг хэвийн ажлыг ямар ч юм гомдлгүйгээр, ямар ч тэгээ сонирхсан байдалгүйгээр, ямар ч итгэхгүйгээр хийдэг. Тэр хүнд цалингаа нэмүүлэх, тушаал твших энэ төр ямар ч тийм бодол байхгүй зүгээр л тэсэж гарах хэрэгтэй буюу тодорхой ажил хийгээд мөнгөтэй болох нь л чухал байдаг. За дээрэс нь ердөөсөө цогтдоггүй. Үр нэгдэг залуу ингээ зодож доромжилж байхад Жиан ердөөсөө эсэргүүцдэг гэхгүй тий хизээч цогтхыг оролддог гэхгүй яг ингээ үүдсэн ширтэл тэгээд явах юм. Тэг байгаа л юм нөхцөл байдал нь лэмлээ штэ гэсэн байдлаар ингээд хандаад идэх тий баг зодуулахаа хүлээгээд ч юм уу тэгэл зогсож идэг. Энэ бол ингээд learned helplessness-ийн хамгийн тод илэрлэл нэг аахгүй юу? Би ингээ хаашаач цугтсан энэ зовлон намайг байнга дагна гэд угаасаа итгэцэн. Угаасаа л амьдралд нь тийм болдог. Өөр тийшээ нүүсэн ч гэсэн яг тэр зодж байгаа хүн бол хадаас нь болоод дагаал ирдэг. Уцаа солисон ч гэсэн яаж игээл олоод ирдэг. За дээрэс нь хоололж мололж байгаа ч гэсэн ажил дээрээс ингээ хитэн кофе янз бүрийн юм ингээ авч чод тэг кофега амар олноор ингээ найруулж идэл тэгэл амьдарч идэг шүү дээ тийм. Илүү сайхан амьдралын төлөө тэмүүлээ, илүү сайхан амьдралыг бий болгоё гэдэг тийм хүсэл мөрөөдөл огтоосоо байхгүй угаасаа байх боломжгүй нөгөө хичнээн их ажиллаад мөнгөний өгсөн ч гэсэн хизээч өрөнд харагддаггүй. Хичнээн эзэсэн ч гэсэн мөнгө өгсөн ч гэсэн нөгөөх нь нэрэл зодддог учраас илүү тийм сайхан зүйлийг өрдөөсөө бодыг хүсэж гэж хичээдэггүй байгаа. Энэ нь бол яг learned helplessness-тэй гэдгийг нь илэрхийлж байгаа. За тэгээ түрүү нэг ярьсан шүү дээ emotional lamb ингээд энэ болохоор нөгөө хүний сэтгэл хөдлөлөө мэдрэх, илэрхийлэх чадвар ингээд төр зүр эсвэл удаан хугацаагаар унтрах тэмдэглэл байдлыг хэлээд байгаа. Харин яг нэг анги дээр нөгөө хүн мөнгө хүлэгчдэр очиод зодтолдог штэ. Тэгээ зодтолж байгаа хугацаанд нөгөөх нь Жиан ч ингээ миний аавыг алсан штэ. Тийм л одоо чигшүүртэй хүн гэд хэлсэн чинь миний гэр бүлийг тэх юм бол би ч гэсэн танаа аавыг алах байсан гэж хэлдэг. Тэр мөчөд ингээд Жианы яг энэ юу ч мэдэргүй байсан сэтгэл нь ингээд бүр яг тесрээд гэх юм уу одоо бүх хадгалж исэн тэр хэцүү мэдрэмжүүд нь тесэрч гарч байгаа нь харагддаг шүү дээ. Амар хүчтэй уйлдаг. Ингээд маш удаанаар маш хүчтэйгээр ингээд уйлаад байдаг. Энэ бол Жианы хувьд ингээд тодорхой хэмжээгээр идэгрэл явж байгаа гэдгийг нь харуулдаг байхгүй. Хэрвээ урдных шиг өөрийнх нь талд ингээд хинч зогсдоггүй, яг emotional ламын хэвээрээ тий өөрийгөө ингээд санаар хардагчгүй, харахыг ч хүсдэггүй тэр нөхцөл байдал байсан бол Жиан бас уйлж чадахгүй л ах байсан. Тэр мөчөд ингээд гацаад хэрвээ яг тэр мөчөд магадгүй баг дүнхэн хүн алсан гэдгийг мэдээд
өөрийг нь хамгаалах ямар нэгэн үйлдэл хийгээгүй бол жишээлх юм бол яг хэвэндээ ямар сэтгэл хөдлөлтөө мэдрэмжгүй байсарах магадлалтай байхгүй. За өөр нэг ажиглагддаг зүйл нь болохоор hyper independence буюу нөгөө хит ийм хараат бус байдал гэх юм уу, бусдаас хараат бус байдал. Жианус ажиглагддаг. Энэ нь болохоор бусдаас тусламж буюу бусдад найдахыг ингээд аюултай эсвэл сул тал гэж үзээд бүх асуудлаа зөвхөн өөрөө шийдэхийг хичээдэг ийм туйлширсан үзэл гэх юм уу, тэнд үл хэлээд байгаа байхгүй юу. Яагаад би бол тийм гэхлээр ерөнхийдөө итгэл алдрах хит удаа шүү дээ. Ганц удаа итгэл алдраад биш. Итгэл алдрах үед бага наснд нь ингээд туслах хэрэгтэй байсан хүмүүстэй эцэг хамаатан садан отож яаны хувьд нийгмийн ажилтнууд байдаг ч юм уу те. Хинч тэр охиныг хамгаалаагүй, хинч дэрэгдэн байгаагүй, ингээ илүү ингээд улам ингээ шархлуулад те хэцүү нөхцөл байдалд оруулдаг ч юм уу. За энэ нь болохоор тусламж гуйх юм бол би дахиад ингээд өвдөх юм байна. Миний сэтгэл санаа дахиад ингээд хямрах юм байна гэсэн дүгнэлтэнд хүрэж байгаа. За дээрэс нь хэрвээ хин нэг нь туслах юм бол заавал хариу нэгтгэдэг. Тусламж гэдэг бол төлөөс хин нэг нь тусалсан бол дараа нь заавал ямар нэгэн төлөөс эсвэл ямарваа нэгэн байдлаар ашиглах гэж оролддог байсан учраас тэр ингээд тусламжийг ердөөсөө тийм тусламж гэдэг байдлаар нь биш занга гэж хардаг болсон байгаа байхгүй юу. За тэгээ Жиан дээр бол түрүүн ярьсан тийм эмээгээ ингээд ганцаар ингээд асардаг. Асрамжийн газраас ингээд хулгайлж авчих гараад шүнжин ингээд тэрэн цэр дээр түрээ талхдаг штеп. За тэгээд арай гэж гэрлүүгөө оруулаад тэгээд ер нь ингээл эмээдээ юм идүүлээл эмээгээл ер нь 50 байх гэдэг нөгөө өмнө хүлэгч залуугач гэстэй гэрлүү бити орж ир эмээ байгаа гэл ер нь эмээгээ ингээд 50 байх гэдэг ингээд ганцаараа л хичээгээд байдаг. Угаасаа өөрөө ингээ хин нэг надад туслана гэсэн тийм итгэл үнэмшил байгаагүй учраас гарах гарс арга чарга байгаа юу ч гэж хаж үзээг байдаг те. Гэсэн чинь нөгөө нэг тунхан ингээд бүтэн үнчин тэгээд дээрэс нь ийм одоо өвчтэй эмээдтэй байгаа тохиолдолд уус ингээ асрамжийн газар түнгүй байлгаа штэ гэж хэлдэг. Тэгээд чамд ийм юм хэлж өгөх том хүнч тэрэгт чинь байгаагүй мүү гэж хэлсэн чинь Жианы царай ингээ бүр амар өрдөлтөй болдог штэ бүр ингээд гайхсан харцаар хардаг. Тэгээд эмээгээ ясрамжийн газарт байрлуулж чадаад өөрөө ингээд ядаж 50 ажиллаа хийх боломж 50 ч байх те. Гэхдээ ажил хийх олон цагаар ажиллах энэ нөхцөл боломж нь бий болдог штэ. Тэгэхээр хэд нөгөө нэг бие даасан байдалтай байсан учраас Жиан ердөөс энэ зүйлийг мдээгүй өөрт нь туслах хүн хүч арга зам байгаа гэж огт хардаггүй байгаа хгүй. Тэгээ бүх ачаагаа ингээд нуруунд дээрээ ганцаараа үүрээ явдаг байгаа юм. Хит ийм бусдаас хараат бус байдлаасаа болоод те бусдаас тусламж авч чаддгүй байдлаасаа болоод нөгөө баг тунхан яг туслая гэдгсэн чинь цугтаад байдаг штеп. Хоол авч өгөх те гэрт нь ингээд хүлж өгөхөд ингээд маш хүүтнэр жоох юм ширүүн төрөнгийн байдлаар ингээд харьцаад байдаг те. Ягаад гэхэлэр сэтгэл зүйн хувьд энэ хүн надад ингээд туслах ёсгүй энэ тусламжийн цаана таагүй зүйл байж магадгүй гэсэн юм ухамсаргүй айц байгаад иж болох байхгүй. Тэгээ ингээд иймэрхүү одоо урт хугацаанд те хит бие даасан ингээд байгаад ах юм бол яах вэ гэхэлэр маш хурд ингээ burn out буюу одоо халшрах хам шинжинд өртдөг. Хүн угаасаа л түрүү хэлсэн тий нийгмийн амтан нийгмээс ангид байх ямарч боломжгүй. Тэр нийгмийн хэсэг гэдгээ өөрөө мэдэрч гэж ер нь бол цаашдаа амжилттай амьд явах байхгүй юу. Тэгэхээр бүх ачааг ингээд ганцаараа үүрэх нь мэдрэлийн системийг ингээд байнгын ачаалалд оруулна. Тэг урт хугацааны турш burn out болоод сэтгэл готрол болоод тий дахиж босож ирэхээргүй гүн асуудалд орох магадлалтай байхгүй юу. За тэгээд дүнхүүн яг нөгөө эмээг нэмлэг твтүүлэхт нь ирээд туслаад эмээг нь үүрээд явдаг штэ тий. Тэр мөч бол ингээд Жианы хувьд бусад хүмүүсийн хувьд нэг тийм чухал биш бол яг Жиан шиг юм hyper independence те survival mode те complex trauma те бусдад итгэдэггүй бусад хүмүүсийн тусламжийг яг жигнэсээ тус гэж боддоггүй ийм хүнд бол маш том зориг байгаа байхгүй юу. Тусламж авах нь тэр охины хувьд ерөнхийдөө хүн алхахтай баг адил тэнцүү тийм хүчтэй хэцүү мэдрэмж байгаа байхгүй. Тэгтэл тэр ийм хэцүү мэдрэмжийг хойшин тавиад тэр ингээ өөрийгөө хамгаалсан байсан хуйгаа хойшин тавиад бусдад анх удаа найзсан нь Жианы хувьд тодорхой хэмжээний эдгэрэлийн эхлэл байсан гэж үзэж болно. Тэгэхээр нөгөө тусламж хэрэгтэй байгаа хүнд өөртөө анзаараад туслах нь тэр хүний сэтгэл зүйн хувьд тэр хүний сэтгэл зүйд маш том тус тийм болохоор зүйл байгаа. За тэгэхээр Жианы хувьд бол үндсэн ийм асуудалтай байдаг байна. За одоо би Пак Дүнхүүний тухай сэтгэл зүйн онцлогийг тайлбарлаад энэ хоёрын харилцаа яагаад энэ киног юм гоё болгосон энэ хоёрын харилцааны цаана ямар зүйлүүд өрнөд байгаа юм бэ гэдгийг нь тайлбарлана. За Пак Дүнхүүн бол тогтсон ажилтай, гэр бүлтэй, нийгэмдээ нэр хүндтэй, бусад хүмүүст маш тусч, тэгээ үнэн шударга, тэгээ гэр бүлийнхэн дэм чухал хүн байдаг штэ. Ээж ах дүү нарын хувьд, найзуудынхаа хувьд ч гэсэн. Гэсээрнээ хүмүүс тийм хилдэггүй, өөртөө хадгалдаг, хэд хэдэн асуудалтай хүн байдаг. Дүнхүүний хувьд бол хамгийн нэгдүгээр энэ хүнийг тодорхойлох сэтгэл зүйн асуудал нь юу байсан бэ гэхээр responsibility based identity буюу өөрийгөө ингээд тодорхойлох нь би гэдэг одоо Пак Дүнхүүн гэдэг хүнийг тодорхойлох гол ойлголт нь хариуцлага байдаг.
Тэр хүний хувьд ингээд би хин бэ гэдэг асуултын хариулт нь ердөөсөө тэр хүний хүсэл мөрөөдөл, сонирхол зэрэг өөрийнх нь тухай ердөөсөө байдаггүй. Харин бусад хүмүүсийн өмнө хүлээсэн үүрэг дээр тогтож идэг байгаа байхгүй. За хүний өөрийгөө үнэлэх үнэлэмж нь зөвхөн би бусдад хэрэгтэй байна уу? Би үүргээ биелүүлж гинүү гэдгээс шууд хамааралтай болохыг хэлдэг байгаа. Ийм хүмүүс нь өөрийгөө би гэдэг би хүн гэхээсээ илүүтэйгээр тэжээгч, хамгаалагч, асрагч асуудлыг шийдвэрлэгч гэж хардаг байна. За яагаад би болдог вэ гэхлээр ихэвчлэн ерөнхийдөө бага насны гэр бүлийн бүтцээс нь хамааралтай гэж үзнэ. Нэгдүгээрт бол нөгөө байнга яригддаг parentification байгаа. Гэр бүлийн ингээд баатар болох ч юм уу гэр бүлийн бусад гишүүд аав ээж эсвэл ингээд ах トゥ ч юм уу сэтгэл зүйн болон санхүүгийн хувьд тогтворгүй байх үед нэг хүүхэд нь за би л энэ гэр бүлийг авч явахгүй бол за би л энэ хүмүүс ингээд авч явахгүй болохгүй мэн гэсэн үүргийг ухамсаргүйгээр хүлээж авч байгаа байхгүй. За тэгээд энэ гэр бүлийн хувьд эргэн тойрон нь ер нь ингээд бүхэл хариуцлага донхон ингээд тогтдог. За муу явж болохгүй сайн мундаг хүн байх хэрэгтэй. Ганц мундаг нь чи хэрвээ ингээд асуудалд орчих юм бол ээж минь яана гэдэг ч юм ах дүүнэр нь ингээд шууд бишээр заримдаа шуудаар ингээд ерөөхдөө чи энэ гэр бүлийн гол найдвар нь шүү. Чи энэ гэр бүлийн нэр хүндийг авч явж байгаа ганц хүн нь шүү гэд хэлээд байдаг байхгүй. За энэ бол бас нөгөө responsibility based identity-д нөлөөлнө. За өөрөөр бас нөхцөл тайр байж болно яг дүнхүүний хувьд биш ч гэсэн зүгээр өөр бусад хэрвээ энэ төрлийн хүмүүс байх юм бол өөр юмнаас болох вэ гэхээр нөхцөл тайраас байж болно. Зөвхөн ингээд сайн хариуцлагатай асуудал тайрдаггүй байх үед нь тэр хүмүүс тухайн хүнийг үнэлж хүүхдийг ч юм уу үнэлж хайрладаг байсан бол хүн өөрийнхөө хэрэгцээг дарах нь зөв юм байна. Бусад хүмүүст ингээ хэрэгтэй зүйл хийх нь бусад хүмүүст зөв гэж бодогдох зүйл хийх нь л чухал юм байна гэсэн тийм бодол итгэл үнэмшилтэй болох боломжтой. Тэгээд яг ийм нөгөө нэг responsibility based identityтэй хүмүүсийн үндсэн шинжүүд нь ямар шинжүүдээр яаж илэрдэг вэ гэхлээр байнга ингэн буруугийн мэдрэмжтэй байж болно. Өөрийнхөө төлөө ингээ ямар нэг зүйл хийх эсвэл амрах үедээ бусдын өмнө юм гим хийсэн юм шиг мэдрэмж төрөөдөж болно. За өөрийгөө үл ашаадаг байж болно. Өөрийнхөө сэтгэл хөдлөл, эрүүл мэнд өөрийнхөө хүсэл, мөрөөдөл байдаг тэр зүйлийг бусдын асуудлаас үргэлж доогуур ирэмбэл. За boundary issues буюу хил хязгааргүй байдал буюу бусдын асуудлыг ингээд өөрийнх юм шиг хүлээж аваад тэр асуудлыг шийдэхийн тулд тэр хүнд туслахын тулд маш их хичээх. За тусламж хэрэгтэй байна гэх хин нэгэн хүсгэд үгүй гэж хэлж чадахгүй болох ч юм уу Дээрэс нь burnout буюу хашрал туйлдалтын мэдрэмжүүд бий болж болно. Сэтгэл санаа нь ингээд үргэлж хүнд байж амьдралаас ингээд тийм баяр баясгал таашаалыг тийм айхтраар мэдрэхгүй байж болох байхгүй. За кинон дэр яаж харагддаг вэ, илэрдэг вэ гэхлээр түнхэн болвол гэр бүлийнхэн цорын ганц амжилттай явж байгаа хүн. Ах нь амжилтгүй болсон дүү нөгөө мундаг найруулагч байж байгаад тэгээд бүтлгүүтчихсэн кинон амжилтгүй болсон. За ээжийнхээ өмнө миний хүүл ингээд ээж нь тэгээ ядаж хөрх юм ингээ айгу тийм гонхтой царайтай шүү дээ оршихуун хувьд. Нөгөө хоёр том болсон хоёр өнөөртөө нөдөлт хамт амьдардаг. Тэгээ том хүн ихнэрээс салах гээд байгаа ч юм. Тэгээ ээж нь ер нь байнгын юм гонхтой байж байдаг. Тэгэхээр нөгөө нэг түнхүүний хувьд ээжийнхээ өмнө сайн яваа гэдэг тэр статусаа алдахгүй тул ээжийнхэн сэтгэлийг зовоохгүй тул тэр дүр төрхөө ингээ хадгалахын тулд ажилласаа гарахгүй байхыг хичээх. За гэр бүлээ нураахгүй байх гэж хөвтлээ хичээдэг. Тэр нөгөө эхнэрээ хараар тавьсан гэдгийг мэдсэн хэрнээ мдээгүй юм шиг царайлдаг. Хэрвээ мэдээд асуудал ингээд томрох юм бол эхнэр нь салчихна. За салах юм бол нөгөө хоёр дахь хүүхэд нь эхнэрээс салж байгаа гэд ээжд нь бүр хэцүү зовлон, бүр хэцүү сэтгэл зүйн асуудал бий болно шүү дээ. Тийм болохоор тэр нөхцөл байдлуудаас сэргийлээд тэр зүйлүүдийг төвчдөг. За ийм хариуцлагад суурилсан дарамт байгаа хгүй юу? За тэгээ найз нөхдийн хувьд дах ролын хувьд нөгөө хүүгээ хорооныхны хувьд дандаа юм нөгөө бусдаа тусалдаг тий нөгөө барыг ажилуулдаг найздаа цагтаа ямиг нь авчираад өгдөг ч юм уу найзууд нь асуудал тулгархад тэрийг нь сонсоод өгдөг ч юм уу тий хэнийг нэг бусдыг нэгээ төхүүлээд өгдөг бусдад ингээд тусалдаг ролтой байдаг. Тэгээд энэ киноны нэг гоё сцен байдаг штэ. Жианыг хайж болоод очиод тэгээ нөгөө Жиан та намайг хүн алсан гэдэг юм ч одоо чихшиг үзтэй энэ төр гэдгсэн чинь хүн чи ингээд миний тэгээ энэ бүх юм өрөвдөлтэй ингээд амьдралыг миний ингээд бүх асуудлуудыг сонссон хэрнээ чи миний талд байгаа чинь л надад ингээд чамайг ямар хүн болохыг гэдэг илэрхийлж байна. Тэгээ ийм байгаа учраас би одоо ингээд жаргалтай амьдрахыг сонгосон хүмүүс мэднэлээ зяатын би ихтэй жаргалтай амьдрна гэд хэлдэг шнэ. За энэ нь болохоор яг дүнхүүн бас анхудаа тийм хариуцлагатай дүнхүүн биш зүгээр л хүн шиг өөрийгөө мэдрээд уйлж чаддаг гэсэн үг байгаа байхгүй юу. Тэгээ дүнхүүн бол ерөнхийдөө зүгээр жишээ болгоод одоо зүүрлээд хэлэх юм бол тэр хариуцлагын юм шоронд хоригдсон хүн гэх юм уу нэг тийм хариуцлага гэдэг айгүй том юмыг барьсан тэрэн дотор байгаа тэрнээсээ гарч чадахгүй байгаа хүн байхгүй бусдын төлөө амьдрахыг өөрийнхөө үн цэн гэж бодож амьдрдаг. Гэхдээ яг энэ төрлийн мэдрэмжтэй ингээ удаан явах юм бол зөвхөн бусдын төлөө амьдраад өөрийнхөө бүхэл одоо сэтгэл хөдлөл мэдрэмжийг дараад ах юм бол хүн бас тийм жаргалтай амьдрч чадахгүй. Өмнөх кинон дээр бас ярьдаг штэ
чинь ухаан болвол бас яг өөрийнхөө хүсэл сонирхол мөрөөдлийнхөө өмнө бусдын хүсэл сонирхол мөрөөдөл мэдрэмжийг тавьдаг. Тийм болохоор хайртай хүнтэйгээ хамт байж чаддаг гэхгүй тий. Тийм болохоор өөрийнхөө хүсэл сонирхлыг мэддэг гэхгүй. Яг тэр дүртэй адилхан Тунхун ч гэсэн ердөөсөө өөрийнхөө хүсэл сонирхол жаргалтай байхад нөлөөлөх хүчин зүйлсүүдийг мэддэггүй хүн байгаа байхгүй. Тэ киноны төгсгөл ингээ ажилласаа гараад тэ өөрийнхөө компанийг байгуулад жианта ингээ уулзахдаа инээмсэглэж байгаа нь responsibility based identity-га болоод self based буюу өөр дээрээ тогтсон тийм яг нэг өөрийгөө тодорхойлохдоо өөр дээрээ тулгуурлаж өөрийгөө тодорхойлж байгаа хүн болж хувирсан байгаа нэг харагддаг байхгүй. Тэгжээж хүн ер нь жаргалтай байж чадчихаа. Амиачсэн бай гэж хэлж байгаа биш. Тэгвэл өөрийнхөө хүсэл мөрөөдөл сонирхлыг мэддэг болсноор илүү жаргалтай хүн болно. Илүү жаргалтай хүн байх юм бол тэр хүсээд байгаа ээжтэй бахархуулах гээд байгаа эсвэл их нэртэй хүндлэгдэх гээд байгаа ч юм уу тий. Тэр зүйлүүд нь угаасаа л бий болно. Жаргалтай хүнийг байгаа одоо хин нэгэн жаргалтай байгааг хараад ялангуяа ээж гэр бүлийн гишүүд хайртай хүмүүс бол илүү л жаргалтай болно гэхээс ердөөсөө таг үсгэлтэй болохгүй шүү дээ. Тэгэхээр self based identityтэй байх нь маш чухал байдаг байх нэ. Бусдад хэрэгтэй хүн болох гэж биш, өөрөө жаргалтай байх гэж амьдрах нь маш чухал. За тэгэнгүүт энэ хүний хувьд бол тэр хариуцлага гэдэг зүйл ердөөсөө ингээд ангид яригдах боломжгүй. Тэгэхээр дараагийн нэг тодорхойлох зүйл нь over responsible хит хариуцлага гэсэн үг. Өөрийнхөө хяналтаас гадуурх зүйлд ч гэсэн хариуцлага хүлээдэг хүнийг хэлж байгаа. Ер нь бол нөгөө нэг сайн хүн байхын тулд хариуцлагатай хүн байхын тулд бусдын өмнө ингээ хариуцлага хүлээхийн тулд өөрийгөө ингээ алдсан хүн байхгүй. Over responsibility нь хүнийг гэр бүлийнх нь баатар болгосон ч гэсэн яг тэр баатарлаг байдлынхаа доороос өөрөө гарч чаддаг гэхгүй. Яг энэ over responsibility гэхдээ яг ямар нөхцөл ямар хүмүүс төр илүү хэрэгжээд байгаа гэхэлэр өөрөөс нь сул дорой хүмүүсийг илүү их ингээ харж хандах, халамжлах, тусалж дэмжихтэй яваад байгаа байхгүй. Энэ нь яг юунд харагдаж байгаа гэхэлэр эхнэр нь нөгөө нэг араар тавьсан ингээ баригдсан үед эхнэр нь хэлдэг штэ. Чиний хувьд гэр бүл гэдэг чинь хүү бит хоёр бишээ. Ах トゥ нар чинь найзууд чинь нээч чинь найдаг. Уг нь бол гэр бүл гэдэг чинь бит хоёр байх хэрэгтэй адил чи тэгдэг гэхгүй гэдэг шүү дээ. Юмуд яг нэг зарим хүмүүс ээж нар ч хэлэх юм бол нөгөө жоохон хэцүүхэн байгаад байгаа хүүхдүүдтэй ч юм уу эсвэл бол жоохон нэг асуудал тариаддаг хүүхдүүдтэй илүү их анхаарал санаа зовдөг шүү дээ. Яг тэрэн шиг Дунхууны хувьд яг нөгөө асуудалтай байгаа хүмүүс рүү илүү их чиглэж анхаарал хандуулаад тэр хүмүүсийг халамжлаад нөгөө талд ихнэр нь ингээд өөр ажилтай тий мөнгө их олдог тий мундаг байгаад ангууд ихнэрийнхээ өртөөсөө ингээд халамжлах, хайрлах гэдэг зүйлүүдээ анзаарахгүй орхиж байгаа байхгүй. Уг нь бол ихнэрийнх нь хэлдэг зөв шүү дээ. Гэр бүл гэдэг чинь бас дан ганц тэр хүмүүс биш. Эхнэр чинь бас хүүхэд чинь байх хэрэгтэй гэдэг нь бол үнэн. Гэхдээ эхнэр нь өөрөө өөрийгөө асуудалгүй аваад яваад байгаа учраас Дунхун тийшээ яг ингээд хангалттай санаа зовхгүй амьдраад байгаа магадлалтай байхгүй. За дараагийн нэг чухал зүйл нь болохоор emotional separation гэдэг зүйл байгаа. Энэ нь болохоор сэтгэл хөдлөлөд харангуйлах үзэгдэл байхгүй. Хүн өөрт төрж байгаа сэтгэл хөдлөлийн хариу үйлдэлийг ухамсартайгаар зориуд гадагшлуулахгүйгээр барьж дотроо хадгалахыг хэлдэг. Уурлмаар байсан ч уйлмаар байсан ч гэсэн тэрийг ингээд дардаг, гадагшаа илэрхийлдэг гэсэн үг. За яагаад яг юм emotional separation бий болдог вэ гэхлээр за жишээлх юм бол Дунхууны хувьд сайн хүн байхын тулд, сайн хүү байхын тулд, сайн дүү байхын тулд тэрний төлд одоо хийж байгаа үйлдэл нөхгүй юу. За ерөнхийдөө нийтлэхээр яадаг вэ гэхэлэр нийгмийн хүлээлт айгуу чухал нөлөөтэй байдаг буюу эрэгтэй хүн ингээ хатуу байх хэвээр эрэгтэй хүн бол уйлж болдог гэхгүй. За эрэгтэй хүний бол тэгтээ зарим сэтгэл хөдлөлийг нүлэн зөвшөөрдөг. Тэр нь одоо түрэмгийлэлдэг ч юм уу, уур бухимдлалдаг ч юм уу. Эрэгтэй хүмүүс угаасаа тэгдэг гэж нүлэн зөвшөөрдөг. Хэрний яг юм зөөлөн төрлийн сэтгэл хөдлөлүүдийг нь нүлэн зөвшөөрөхгүй байх тохиолдол байдаг тийм. За тэгээд амжилттай явж байгаа хүн сэтгэл хөдлөлөө удирддаг гэд сэтгэл хөдлөлөө ингээ шүүлтэргүй гаргасан тохиолдол эн чинь ийм хүн байсан юм уу гэдэг ч юм уу. Тэр хүнийг үнэлгээ нь өөрчлөгдөх зэрэг хандлагууд байдаг учраас хүн сэтгэл хөдлөлөд дардаг байж болно. Дээрээс нь ингээд уурлах ч юм уу, гомдох ч юм уу энэ сүрэг сэтгэл хөдлөлүүдийг эсвэл ийм зөөлөн төрлийн сэтгэл хөдлөлүүдийг их гаргах нь ээж ах дүү нар гэр бүлийнх нь хувьд хүнд асуудал болно. Нөгөөний бүтээсэн байгаа дүрн урна гэж айхайцаас болж болно. За дээрээс нь сэтгэл хөдлөл мэдрэмжээ ил гаргах нь бас сул дорой байдлын илэрхийлэл гэж хүн өөрөө яг нийгмийн хүлээлт хүмүүсээс ирж байгаа зүйл зэрэгс шалтгаалаад хүн өөрөө тийм бодолтой болсноос болоод сэтгэл хөдлөлөө дардаг байж болно. За ямар шин чанарууд илэрдэг вэ гэхээр жишээлх юм бол байнга ингэ сэтгэл хөдлөлөө дараад хавчаад дотроо хадгалаад яваад байдаг хүмүүсийн биеийн булчингийн чангарал нь айгүй их байдаг гэж үздэг. Сэтгэл хөдлөлөө гаргахгүй байна гэдэг нь ерөнхийдөө биес сасрах хүч чаардна. За тэгээд ямарваа нэгэн сэтгэл хөдлөл мэдрэмж чинь даавруудаар зохицуулагдаж байгаа. Тэгээд зарим нэг даавруудаас шалтгаалаад одоо мөр хүзөө өвшөх ч юм уу, өвдөх ч юм уу, чангарах тиймэрхүү зүйлүүд ажиглагдана. Дунхууны нөгөө нэг амьсгал айгүй хүнд байна гэдэг штеп. Магадгүй тэр амьсгал хүнд байгаа байнгын бие чангарсан байдлаас болдог ус байж болох юм.
Бас сэтгэл хөдлөл ингээ байнга дардаг хүмүүсийн генетийн байдлаар маш хүчтэйгээр тесэрч гарах тохиолдлууд бас байдаг. За магадгүй ингээ жижигхэн зүйл дээр эсвэл одоо ингээ нөгөө согтруулахундаа хэрэглэсэн үед ч юм уу, контрол жоохон багасах үед ч юм уу, хяналтгүйгээр их хэмжээгээр ингээ гарах магадлалтай байхгүй. Дээрээс нь нөгөө хүмүүстэй ойр дотн яг юм дотоод мэдрэмжийн асуудлуудыг ярихгүй учраас магадгүй зарим тохиолдолд хүмүүсээс хаслагдах буюу хүмүүсээс зайгаа авах шинж тэмдгүүд илэрч болно. За кинон дээр жишээлх юм бол яаж илэрдэг вэ гэхээр эхнэр нь ингээ гараж тавьсныг мэдсэн хэрнээ зүгээрээгээд юу ч болоогүй юм шиг те бусад хүмүүсийн нүдэн дээр ч те хинт ч илгүй ингээд дотроо шаналаад яваад байдаг юу ч болоогүй юм шиг байгаад. За тэгээд тэр өөрөөс нь дүү мөртлөө захирлна. Тэр залуу дургууг нь хүргэсэн ч гэсэн гаднаа ингээ юу ч болоогүй юм шиг тэрийг ингээ барай яваад байдаг. За дээрэс нь энэ хүний хувьд бол архины хэрэглээ. Гэтэ ер нь бол нөгөө нэг хэрэглээхтэй гэдэг нь тодорхой давтамжтай байнгын хэрэглэж байгаа учраас хэлж байгаа шүү дээ. Орой болгон найзуудтайгаа гэр бүлийнхэнд нөгөө ах トゥ нартайгаа арх уудаг те. Энэ нь ингээ сэтгэл хөдлөлөө дарах гээд ядарсан одоо эн чинь мэдээж нөгөө сэтгэл хөдлөлөө дарахын тулд тодорхой хэмжээний энерги зарцуулна шүү дээ. Тэр одоо тархиа тэр мэдрэлийн системээ амраах мэдээ алдуулах гэсэн орлууж болохгүй. За тэгээ түрүүн хэлсэнчлэн яг ингээд нөгөө сэтгэл хөдлөлөө байнга дарах нь бие махбодод маш их ингээ ачаалал өгдөг учраас тэр алхаа нь ингээ хүнд, амьсгаа нь ингээ аюу хүнд шинжтэй байж болно. Сэтгэл хөдлөлөө ер нь дарах нь удаан үйлчилгээтэй хор гэж үздэг байхгүй юу? Уг нь бол яг ингээд сэтгэл хөдлөл мэдрэмжээ дардаг хүмүүс дийлэн тохиолдолд бусад хүмүүсийг өвтгөхгүй тулд буюу бусад хүмүүс санаа зовчих үедээ бусад хүмүүс ингэж хүйдээ гэснээс болоод эсвэл өөр бусад шалтгаанууд ч гэсэн байгаа. Тэрнээс болоод мэдрэмжээ ингээд дардаг ч гэсэн яг тэр мэдрэмжээ дараад байгаа нь тухайн хүнийг дотроос нь нурааж идэг. За тэгээ кинон дээр нэг ингэдэг штеп. Гол дүрийн залуучин угаасаа нөгөө нэг барилгын асуудлуудыг ингээд цуурал муурал дан цавыг ингээд шинждэг мэрэгчлээ юм штеп. Тэгээд тэгсэн чинь тэрэн дээр нэг ингэж хэлдэг. Барилгад гадаад нөлөө ихсгэд биш харин дотоод бүтэц сулрахад нурдаг. Яг хүнтэй адилхан баггүй. За эхнэрийнх нь араар тавилд ажил дээрх тэр нэг таагүй харилцаа халуулах гэж оролдох тийм. Тэднэр бол ингээд гадаад хүч өөрийн гаднаас нөлөөлж байгаа хүч. Харин яг тэр нөгөө дотроо тесэж хадгалдаг, дотроо хураадаг тэр зүйл нь болохоор дотоод хүч байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ барилга дээр ярьдаг зүйл нь яг өөрийнх нь амьдралдаа баримталдаг зарчим мөн байгаа байхгүй. Гаднаас юу ч болж исэн ч гэсэн би л өөрөө ингэ чиг шугам алдахгүй бол би л өөрөө нуур чундахгүй бол бусд нь ингээд аянда болно гэж боддог учраас өөрийнх нь дэр дотоод хамаг мэдрэмж юмнуудыг дотроо хадгалаад юу ч болоогүй юм шиг ингэ яваад байдаг хүн байгаа байхгүй. За тэгээд Жиан болон Дунхууны сэтгэл зүйн онцлогууд ийм байна. Энэ удаагийн дугаараар уг нь бол Жиан болон Дунхуу хоёрын яг энэ харилцааны гой сайхан чимгүүд нь яг хаанаа яагаад тийм цаад учир шалтгаан нь энэ хоёр хүмүүс бие биенийг ойлгосон шалтгааны юм бэ гэдгийг тайлбарлах байсан боловч хэтэрхий урт дугаар болох гээд бараг нэг цагийн дугаар болох гээд байгаа учраас болоод дараагийн дугаар дээр угаасаа My Mister дээр part 2 байгаа учраас тэр дугаар дээр нь яг энэ киноныхон гол тэр санкласгийг яриа гэж бодлоо. Тэгээ энэ хүртэл сонссон бүх хүмүүстээ маш их баярлалаа. Та хэд асуух зүйл эсвэл хэлэх санал байх юм бол комент хэсэгт бичээрэй. Тэгээд subscribe дараагүй хүмүүс байх юм бол дараарай гэж хүсмээрээ. За энэ удаагийн дугаар ингээд тусгая. Баярлалаа. Баяр таа.